Монгол түмэн эдгээрээ иг амгалан төрлөөрөө төвшин жаргалтай сар шиндээ сайхан шинэлцгээж байна уу? Монгол улсын ардын жүжигчин уртын дуч чимэдсэн ярьсан байна. Би одоо энэ олон газрын олон орны улсуудад дуу зайхад бол тэднэр бол өөрөө үнэхээр энэ уртын дуг сонирхоод ирж байгаа шүү дээ. Энэ Монгол орныг зориод ирж байгаа шүү дээ. Тэднийг ингээд хараад байхад бол уртын дуу бол ер нь үнэндээ нэг даяаршихгүй юмныг нэг юм байгаа юм аа. Жахан шаргал. Олон нэг хой ноён сэрэг бол хүмүүс бол мөнгө аягаар мэддэг. Тэгэл монголчууд илүү ухаан шүү дээ бас ингээд юм хийжсэн. Тэгэл би бас нэг хууганд нэг 6-7 оноос хүртлээ хуур төгдөг байсан та. Найш нарвалтад хэрэгээ цааштай болоод. Гадны хүн дуулж байгаа шүү гэдэг за яг хаа тэгт дуулахад л мэднэ л те гадны хүн аргагүй дуулж яах гэдгийг. А тэгтэл ер нь л гайгүй шүү, ойртуулчлаа шүү гэж л. Тэгжил цаад үзэгчдэд бодогдуулж тэгжил дуулах хэрэгтэй. Таны аппаратыг харъя. Бидэнд сонирхолтой. Тийм. Байдгаад ер нь сайн аппарат л да. Альж аймаг нутгийн орнд хотод явж ирсэн. Би Скватер хүн, би Скватер нутгийн хүн шүү гэдгээ нүүр бордон хэлж чаддаг болсон байхгүй. Монгол төмөн элгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин жаргалтай сар шиндээ сайхан шинлээрээ.